Нүүдийн буцаан олголтоороо татвараа төлөх боломжтой боллоо. Хугацаа. Та татвараа төлөх хүсэлтэд e-баримт системээрээ 10 сарын 22-нд дуустал илгээх боломжтой. Тийм төвчин хаана вэ? E-баримт аппликейшнд таны төлөгдөөгүй бүх татварын мэдээллийг харуулна. Та төлөх татвараа сонгоод тийм товчийг дараад хүсэлтээ илгээх боломжтой. Дахиад байгаа юу? Тээврийн хэрэгслийн албан татвар, үл хөдлөх эд хөрөнгийн албан татвар, газрын үл хөдлөх хөрөнгийн албан татвар, бууны албан татвар, газрын төлбөрөө төлөөрэй. Амархан юм биш үү? Үлдвэл яах вэ? Та буцаан олголтоороо татвараа төлөөд үлдсэн мөнгийг таны даасанд шилжүүлнэ. Энэ хэзээ вэ? 2021 оны 3 дугаар улирлын нэмэгдсэн өртгийн албан татврын урамшууллын буцаан олголт 10 дугаар сартаа багтаж таны даасанд орно. Баярлалаа.